сайн байцгаана гэх мэт байна. За би өнөөдөр та бүхэндээ нэг боловсролын чиглэлээр сэдвэр дээр Минерва гэсэн буюу өнөөдрийн олон нийтийн сүлжээнд болвол стартап гэсэн үг гэсэн юм нэрээр тодорхойлоод байгаа энэ төслийн талаар танилцуулах хийгээ гэж бодсон байна. За энэ Минерва гэсэн үгний үүсгэн байгуулагч нь бол Бен Нилсон, Стивен Кослинг гэсэн энэ хоёр хүн бол нийлж хэлсэн байна. За энэ сургуулийг байгуулах анх санаа бол Бен Нилсон бол өөрөө Пенсильвания гэсэн сургууль төгссөн. За ингээд бол Америк одоо кино судлахаар явсан байна. Ингээд энэ хүн бол кино судлаж явж байхдаа бол хоёр орнод тань чиглэл нэг нь Аргентинд чилд очихдаа бол манай бол өөрөө яг тэр ферн дээр ажиллаад кино яаж үйлдвэрлэдэг сураад ингээд явсан. Аргентин явахдаа бол манай бол нэлээд ядарсан гэсэн учраас тэндээс бол гид аваад явсан. Өөрөөр хэлбэл бол одоо хөтөч аваад явсан. За ингээд Америкт ирээд манай нэс за та одоо хэм зэрэг кино хийх сурдаа гэд чилийн кино ярьсан чинь манай чигтэйг юм байгаа гэдэг. Аргентины тухай Америкт дээр манай хүн гэдэг төгөлцөө сайн ярьж чадахгүй, сайн сурд ойлгож чадахгүй. Ингээд бол манай хүмүүсэн байгаа. Гэхдээ энэ бол нэг боловсруулалт хөгжүүлэхэд дээд боловсруулалт сонгоход ирнэ. Энэ миний чийд явсан мар барил хэрэг болох юм байна. Ингээд бол яг хөвгтөр бол энэ Бен Нилсон, энэ Стивен Кослинг гэдэг бол энэ бол Гарвардын сургуулийн декансан. Одоо бол Минерва юм одоо шинжилгээний хариуцсан декан ажиллаж байгаа. За ингээд бол Бен Нилсон бол өөрөө олон тодорхой хэмжээний бол бас компани байгуулаад ингээд тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтууд бол зараад бол бас нэлээд хөрөнгөтэй юм. За дээр нь манай хөлөхөр босгосон. За хөрөнгө босгохдоо бол Beige Market тал. Тэгээд энэ чинь нэг анзаарах хэрэгтэй. Манай хөшөөрний хэддээс бол 3 мянган компаниас бол хөрөнгө татсан байна. Хэдтэй 3 компаниас. Ингээд бол энэ бол 70 сая доллар босгоод. Ингээд бол энэ Минерва төслийг эхлүүлсэн. За уг төсөлд бол оролцоод бол дараах төсөлд бол оролцсон гэдэг нь гарч байна. За ингээд бол хаарвар гэсэн үг яг нэг сайн байна. Аскын мужийн сенатор гэсэн. За энэ нь бас бас гаралцаад болох бол энэ Минерва төслийг бол 2011 онд бол хэлсэн байна. За ингээд Минерва их сургууль гэдэг нь Минерва стартап гэсэн сургууль нь ямар одоо бүтцтэй юм бэ? Кампус байхгүй. За сургууль явахдаа бол 6 хотод явагдаг. Сан Франциско, Берлин, Буэнос Айрес, Сеул, Хайдарабад, Лондон. За энэ сургууль энэ 6 хотод бол Минерва сургуулийн оюутны байрууд байдаг. Өөр юм байхгүй. За ингээд бол нэг семестр нэг хотод бид нар уу сургалтаа явуулдаг. За сургалтын хэлбэр нь онлайн сургалт. Яг нь бодорч ажиллаж ярьжсэн. Одоо энэ бол Active Learning Forum буюу энэ платформ дээр сургалтаа явуулдаг. За энэ Минервад суралцахд бол нийтдээ бол төлбөр нь бол 28,000 доллар. Princeton X сургуулийн төлбөр бол жилдээ бол 68,000 доллар, 64,000 доллар. За ингээд Минервагийн сургуулийн бол нэг зорилго нь бол элийн сургуулийг хямдхнаар олон нийтэд олох нэг зорилт тавьсан байсан. За ингээд бол сургуулийн төлбөрийг бол 28,000 доллар болгож чадсан байна. За энэ сургууль бол бас тодорхой хэмжээний бол бас тэтгэлэг өгдөг. За ингээд бол энэ 6 сургуулаар ингээд явахд бол нэг оюутнд бол жилдээ 20,000 доллар шаардлагатай байна гэсэн юм одоо юу гарч ирсэн байна. За дөрөв бол энэ сургууль чанар ихэд бүгд мэдсэн. Онлайн сургууль буюу нэгдэл сургууль маань бол яг үүгээр бол аль болох бол олон нийтэдээ хамрах хэвээр. За ингээд бол Америкийн их дээд сургуулиудын одоо жишээ нь Stanford гэсэн сургууль жишээ дээр хамт бол нийт сурагчдын 93% нь бол Америкийн сурагчд бол сурдаг байх. За Минервад бол яаж ингэж таар бол 40 улсын 78% нь бол одоо энэ гадаад явж байна. За энэ дээр бол нэг асуулт гарч ирнэ. За яа ч энэ хэлсэлтэй авдаг юм бэ гэж. Энэ хэлсэлтэй асуулт дээр бол орон болон өөрийн хэлсэлтийн шалгалтууд байгаа. Тэгэхээр бол Минерва бол яг хөөр бол өөрсдөө онлайн хэлсэлтэй явуулаад тэгээд онлайн хэлсэлтэй бол шууд камер дээр явуулдаг. Өөрөөр хэлэх юм бол Минервагийн нэг тавьчихсан зорилт нь бол тэр Минервас ууд олцож байгаа бүх төрлийн хормоос мэрэгчлэн усууд асуудыг бидэж өгөхгүй. Мэрэгчлэн усуудын зөвлөгөө өгөх. Үнэхээр тэр хөөгд өөрөө суралцах чадвартай байх гэдэг нь бол шалгаж ингэж болов юм онлайн сургалтанд орох хэрэгтэй байх нэ гэж. За ингээд нэг анги нь бол оролцох бол 19 2-т.
За ингээд энэ 19 оюутан нь бол яаж сурч байгаа гэдэг нь бол одоо би энэ хэлж байна. Нэг хотод нэг оюутан очих юм оюутны байрах. За ингээд бол оюутны байранд бол 2 2 ордог. Дөрвөн оюутны нэглээд нэг одоо discussion group нэг багддаг. Ингээд бол яг хөөт хичээл нь онлайнаар явагдаад ингээд бол дөрвөн хүн бол хоорондоо харьцаа өрөнд орох нь хоёул харьцаа. Ингээд дараад нь бол ангиар ингээд хилцүүлэг явах таар бол 19 хүн хоорондоо хилцүүлэг хийгээд бие биесээ суулцах. Багшны нэг онлайн харьцаа зааж байгаа. Дээр нь оюун маань хоорондоо discussion хийгээд ингээд бол бас суулцах явцтай байдаг. За энэ нь бол бид нар ярьдаг active learning forum гэдэг бол энэ л бол явагдаж байгаа. За дээр нь бол яг хөөтэй одоо бизнесний өөрөө явж байгаа юм даа нэг сонсон нэг зүйл нь бол өөрөө гараар гардаж хийсэн мэдлэг юм бол надаа мэдлэг болж бүтдэг юм байна гэж эргэж болов өөрөө ойлгосон байна. Тэр нь бол бодож багшийн санаагийн тул гарч ирсэн тийм ээ. Хүн хичээл заах юм бол тэр мэдлэг 80 хонд болж байна гэж. Тэгэхээр энэ бол тэр нөгөө амт гарч ирсэн юм. Бизнес нь бол амьдрал дээр үүсэж учраас ингэж болоод явж байгаа юм. Дэлхийгээр ажиллах. За дээр нь бол хэрвээ үнэхээр та гадаад хэл сурах гэж байвал гадаад хэлний курс сураад бол та хязгаарч сурахгүй байна гэдэг нь маш гол ойлгосон. За ингээд бол хамгийн амархан гадаад хэл сурах бол хэлийг тэр хэлээр ярьдаг. Тэр хэлийн соёлыг тэгч тэр ус гарч ижил гадаад хэлийг сурах юм байна гэж. Ингээд бол яг үүгээр бол энэ ус бол Ерөнхий ажилч ямар сурах юм бэ? Буэнос Айрес очиж юу яах вэ? Португал хэл сурах юм байна. Сөүл очиж сонгох хэл сурах юм байна. Хайдрабад очиж удаа болох. Хиндүүл сурах гэв. Ингээд бол яах вэ гэдэг нь энэ хотуудаар маш айлуулдаг. За дээр нь бол энэ ажиллах бол зүгээр юм хотод очиж тэр хэл сурахаас гадна тэр амьдралд тэр усуу тодорхой хэмжээний асуудал шийдэж байна. Ингээд тэр асуудал шийдэхт бол би энэ амьдралд сүрвайв болоход бол би яаж юм сурах юм бэ? Сурсан мэдлэг яаж хэрэгжүүлэх юм бэ гэсэн давхар удаа амьдралын сургалт болж байгаа юм байна. За дараач. За ингэж сургалтын хөгжмөр бол энэ бол бизнес нэрний тасних зүг байгаа. За ингэж бол сургалтын хөгжмөр бол эхний зэрэгт бол оюутнууд бол гол сурах зүйл нь бол сэтгэх буюу креатив сэнгийн бол сурах шаардлагатай. За хоёрт нь бол яг хөгтөр бол сурах арга зүйл, судлах арга зүйл энэ удаагийн хоёр дахь жилдээ бол 2000-аас бол энэ 5 чиглэлдээс нэг нь бол сонгож аваад ингээд бол телевиз яг тийм ээ арт хүмүүс гэдэг юм байна. За 3 дахь жилдээ бол энэ 5 сонгосон дундаас нэг сэдвийг нарийнчлан сонгож тэрэн дээр болоод яг тэр бол мэрэгшил төрөлхтний энэ сургалтанд болох өөрөө хандж явдаг ах юм. За ингээд 4 дахь жилдээ бол энэ сурсан одоо natural science дээр сурсан болоод natural science-ийн одоо доор мөнгөх та биохим гэдэг нь генетик гэдэг нь хүнсний химчиг гэдэг нь авсан учраас одоо дөрөв дэх жилдээ бол ямар нэгэн асуудлыг шийдвэрлэх бизнес төлөвлөгөө боловсруулж ирэх юм бичиж ингээд болоос бинар мөний сургалтыг боловсруулж төгсгэсэн. За ингээд бол яг хэрэгтэй нэг компьютер энэ дээр ном багсан байна. 2000 буцаад байна. High education гэдэг digital гэж гээд. За энэ бол тэр бол бас бидний одоо энэ дэлхийн хатуун бол шинэ ирмэг ирж байна. Ажилтрын дурдвар хүсэж ирж байна. Өөрөөр хэлбэл ажилтрын дурдвар бол бидний гэдэг нь бол бид нийгмийн хөгжлийн 5 дахь ирмэг ирж байна гэж яригдж байна. Тэгвэл энэ 5 дахь ирмэгэд манай залуучууд яаж амжих вэ? Яаж ирэхэд сурах вэ гэдэг энэ хандлага бол дэлхийд маш хүчтэй явагдаж байна. Энийг өнөөдөр бид хэрэггүй бол хоцрох гэх мэт дэлхийн хөгжлөс хоцрох нь ажил гарч байна гэдэг нь маш сайн ойлгох хэрэгтэй. За тэгэхээр бол энэ асуудал бол юм номдэр бол үлдээ. Илэрэнгүй байдлаар бол гарч ирсэн байна. За ингэж тааш. За ингэж миний байх суултыг өнөөдөр 11 онд болоод эсэлтэд аваад ингэ явсан. За ингэж энэ сургуулийн болоо эсэлт нь бол яаж явагдсан бэ гэж харах үү. 14 онд бол 2460 эсэлж ирсэн. 60 хүн зарисан байна. Энэ нь бол нийтдээ бол 2.8% эсэлж чадсан. За ингэж бол ингээд 10,016 оны эсэлт нь бол 16,000 эсэлж болоо ороод 360,000 хүнийг авахд бол 1.92 буурсан байна. Ингээд бол минерал орох хүсэлтэй хүмүүсийн тоо ямар байх тах хурдан нэмэгдсэн бэ гэдэг нь эндээс гарч байна. Энэ мандыг ясан дээр бол элит гэсэн бол болж байна гэдэг нь харагдж байна. За энэ дээр хариулах юм бол одоо дэлхийн төрөлх буюу энэ оронго
хүсний лиг гэж үүдэг. За энэ орон хүсний лигийн цогцолтууд бол Брамникс бол, Гарвард гэсэн бол, Лили гэсэн бол, Колумби гэсэн бол, Карнели гэсэн бол, Принстон гэсэн бол энэ гэсэн бол энэ орон хүсний лиг болдог. За ингээд орон юуны хэрэгтэй бол тэр 16-ны хэсэгчтэй харьцуулахад бол 39,000 мөнгө мандсан байна. Ингээд бол энэ нь бол яг 5.2% энэ орон лигийнх нь бол авсан байна. За ингээд аваад үзэх юм бол өнөөдөр Минервагийн нэг орон том дээр 52 мөнгө олсон чинь. А энэ одоо дэлхийн одоо шинэ нэг суугаа болсон гэсэн газрууд дээр бол нэг орон том дээр 19 өсөлтөж байна гэсэн үг. За энэ нь бол нэг орон том дээр ямар их одоо дэлхийн тарифын бол эрдэнэ хэрэгцээтэй болж байна гэсэн үг. За нөгөө талаар бол сонгодог их сургууль маань бол анх одоо 16,500 зэрэгтэй бол нийт хүн амын 1% боловсрол олох газар гэсэн. 1% тийм тооцоотой бол университет гэж гарч ирсэн. Өнөөдөр манай Монгол улсад бол университет гэдэг нь бол хэдэн хүн гэдэг боловсрол олоход юм жаа байлаа. Өөртөө яаж олж байгаа вэ? Чамаар ямар үүсгэж байгаа вэ? Энэ бас ирж байгаа бодох юм цаг ирж байна гэдэг бас энэ төр бодох хэрэгтэй байна. За ингээд бол энэ Минерва экс бол өнөөдөр бол онлайн сургалтыг бол хамгийн боломжтой а тэгээд эдийн боловсролыг нийтэд олох чиглэл рүү явж байгаа стартап гэсэн үг байна гэдэг юм. Нэрэн за ингээд цаашаа. За энэ бол би нэг хоёр слайдтайсан байгаа. За ингээд миний түр ярьж ирсэн. Нөгөө хичээл явуулж байгаа. Ингээд дээр нь бол нөгөө нэг ангийн бүгдүүд нь гараад ирсэн. За ингээд бол энэ чинь бол хоёр дунд нь харьцаад явж байгаа. За ингээд бол бид харьцаж байхдаа хоёр дунд нь байнга шалгалт нь бидний гэсэн асуудал байна. Яг ихдээ тэр хоёр дунд багштай харьцаад явж байгаа. Тэр хоёрын усад хоёрыг нь харьцаж хагаад тэгээд тэр хоёрыг буруу харьцуулах юм. Эсвэл тэр одоо хоёрын тодорхой хэмжээний мэдлэг хүрэхгүй гэсэн юм бол шууд тэр асуудыг өөр хүмүүст аваад ингээд явж байгаа. Тэр хүмүүсийг нөгөө хүмүүсд нь шалгалт өгч юм шиг болоод ингээд явж учраас бол байми одоо хичээл хийж байгаа. Хичээл хийгээд багштай харьцуулах юм дээр шалгалтын процесс үүсэх үүд архинд нь боцсон гэж хэлдэг. Ийм их удаа жишээтэй байна. Зайн хоёрт хичээл хийж байгаа байлаа. Илүү юм байж гэн. За дараачийн мартер. За энэ мартер бол одоо багш нь хоёр мандалгаа харьцааг явах тулд ийм юм байна. Хэлбэртэйгээр ийм хичээл болов явагдаж байна. За дээр нь бол бас тодорхой хэмжээгээр оюутан чанартай үүг явах тулд тайлбарны мэдлэг нь хаангийнх нь хамт олон бас мэдээ өгөх юм болцод бас явагдаж байна. За ингээд дараач. За ингээд энээр байх цогтой аад үзэгтэр бол дэлхий дээр бол боловсролын системийг бол статик динамик гэж нэг хуваах юм байна. Өөрөөр хэлбэл маш хөдөлгөөнтэй боловсролын систем. А нөгөө нь бол одоо хөдөлгөөн багтай классик. За ингээд аваад үзэх юм бол өнөөдөр бол Минерва бол дэлхий дээр бол бүхэн суултын систем хамгийн динамик дэд боловсролын систем юм. За тэгвэл бидний одоо өнөөдөр хүртэл бид хэрэгжүүлж байгаа нь бол мэрэгсэл төрсний боловсрол болдог текстэр ажил классик асуудал. За энэ нь бол би бол яг хөхтөрөөс бижийн хооронд олцоод хийж байгаа бол энэ хятад энэ төр бол төгөн шинжилгээ хийсэн байсан юм. Би бол энэ төрс авсан байгаа. За ингээд бол хятад урдаа гэдэг 59 болд өнөөдөр үйл энэ чиглэл дээр юу ч байна гэсэн төлөвлөлт үүсгэсэн. За хоёрдын дан боловсруулалтыг бол яг хөхтөр бол өгж байгаа хэмжээгээр бол мэрэгсэн төвшний мэдлэг болгох ерөнхий мэдлэг тал руу хандах системэд байна гэсэн одоо болж байгаа юм аа гэж. За ингээд бол эндээс аваад үзэхэд бол Минерва нь бол хамгийн динамик боловсролын одоо өгч байгаа мэрэгжлийн төвш нь бол нэлээд ерөнхий тал руу хандах хэцээсэн байна. За классик их сурвалж нь бол яг хөөхтөр бол хамгийн одоо юу байна? Хөдөлгөөн багтай. За тэгсэн хүртэл мэрэгжлийн төвшөнд бол одоо хамгийн өдр бол тэнд одоо дэлхийн хөгжлийн чиглэл юм жана гэж. За ингээд бол тийм одоо боловсролын систем бол сүүлийн одоо Ирамас хойш 18 онд бол ерөнхий болон динамик тал руу хөрвүүлчихэд явсан. За ингээд бол хэдэн боловсролын систем бол өнөөдөр бол иймэрхүү өнөөгийн байдлаар бол энд байдаг гэж үздэг. За либерал арт өнөөдөр бол манай Монгол Улсын сургууль дээр бол хоёр сургууль нэр сургуультай явуулаад ирж байгаа. За либерал арт нь бол статик динамик гэсэн хэмжээд бол нэг байх нэ гэж үзэж байна. За тэгвэл хятадууд бол яг хөвгтөр бол 2050 он гэхэд энэ 50-ийн сургуулаа ерөнцөд төвшин энд очих хэрэгтэй гэсэн үг юм чи. За энэ ерөнцөд төвшин яг энэ 50 жилийн хэрэгтэй бол энэ маань хятадын өөрийн хөгжлөс нь
дэд сургууль төгсөж гарч иж байгаа боловсон хүчтэй тавигдж байгаа шаардлагасаа энэ юм бол гарч ирсэн байна. Өөрөөр хэлэх юм бол ерөнхий мэрэгсэн боловсруулалтын энэ хавьд бид нар бол хөтөлбөр боловсруулах хэрэгтэй юм байна. Сургуулийн хэлбэр нь бол аль болохоор динамик талбар байх буюу онлайн хичээлийн өөрөөр хэлбэл тийм ээ education талбар явах хэрэгтэй юм гэсэн юм одоо хөрчлөө. Зорилго бол тавиад ингээд бол хөрчиж байна. За гэхдээ бол өнөөдөр бас бид нэр бол Монгол улсын бий боловсруулалтын систем динамик статик бэрхсэн чиглэлээс хашина яаж хөрч вэ гэдэг талаар бол тийм бид нар бол өнөөдөр хэрэгцүүлдэг бас яаж бий юмсаа бас ямар байдлаар хадгалж цаашаа хөрч вэ гэдэг ингээд бол бид нар ярилцах хэрэгтэй болов гэсэн бодол. За ингээд бол ерөнхийдөө бол энэ бол технологи хөгжүүлж байгаа юм байна. PC, интернет, сошиал медиа платформ хөгжүүлсэн бай. Бид нар өнөөдөр бол энэ хэмжээг хайлт явж байна. За ингээд бол ерөөсөө нэг жилийн дараа бол яг хөгтөр бол квантум компьютинг, блокчейн тийм л аюу хаа. Ингээд бол хөгжөөд ирэхнэ. За энэ үед бол бид нар ямар боловсон хүчтэй харьцах нь ямар эдийн засаг дээр бид нар өсөлт гэж одоо шаардлагатай болно гэдэг асуудал гарч ирж байна. Тийм учраас бол бид нар хөгжлийн маш нэмцэг юм одоо чиг дээр бид нар бүгдээрээ ирж байна гэдэг бол бид нар харах хэрэгтэй бид боловсруулахаар систем бодлоготой, оновчтой зам гаргах энэ талбараа бид нар болох болохгүй бас зам гаргаж байна гэдэг бол бид нар харж байна. За ингэж